Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Шинэ зүйл сурч мэдэж, өөрийн гэсэн онлайн бизнестэй болж дижитал маркетингийг суралцъя гэсэн хүслээр энэ бичлэгтэй хамт байгаа танд баяр хүргэе. Тэгээ Наваг Тэнгис гэдэг би 18 настай. Хятад улсад суралцахаар ирээд хажуугаар нь дижитал маркетинг юу вэ гэдгийг сурч эхэлсэн. Яг л тантай адилхан бүгдийг тэгээс эхэлсэн. Тэгээд би анх өөрийн биеэрээ дижитал маркетингийг сурч эхэлсэн. Тэгээд маш олон цаг алдаж, тэр болгон дээрээс алдаанасаа суралцаад, би өөрийн туршлага болон мэдлэг дээрээ суурилаад цахим ном гаргасан байгаа. Тэгээд цахим номд маань болохоор дижитал маркетинг гэж яг юу юм бэ? Тэр талаар бүгдийг багтаасан цахим ном гаргасан. Тэгээд би болохоор яг юу ч мэдэхгүй, өөрөө суралцж байгаа ч гэсэн хаанаас эхлэхээ мэдэхгүй, тэгээд маш олон гацалт үүсэн. Тэгээд тэр болгон дээрээ шинэ зүйлийг хайгаад Digital World Academy буюу DVA курсээ олоод, тэгээд тэр курс маань болохоор А-аас Я хүртэлх бүх мэдлэгийг надад зааж өгсөн. Тэгээд та ч гэсэн сонгох боломжтой. Та хүсэх юм бол өөрөө би та дижитал маркетингийг сурж болно. Эсвэл та одоо доор байгаа линк дээр дараад DWA курс авч цаг хожих боломжтой. Тэгээд таны дижитал маркетинг аялалд амжилт хүсье. Тэгээд Тэнгис би танд хэзээ туслахад байлаа. Баярлалаа.